За оройн мэнд төргий. За хүмүүс хэрэг байгаа бол өнөөдөр одоо яг харахаас өмнө бас та бүхэнтэй нэг сэдвэр галс тавчхан бас лайв хийчихэд явъя гэж бодож байна. За өнөөдөр ярилцъя гэсэн сэдв бол одоо яг эд одоо хүчтэй нэмэгдээд байгаа томоо болно. Томоо тусад эмгэгийн талаар бас ярих гэж бодлоо. За тэгэхээр бид нар одоо ханиа том гэж ярьдаг. Яа яг үнэ хэрэгтэй энийг бол нэршлийн хувьд бол амьсгалын цочмог халдвар гэж нэрлэдэг. За амьсгалын цочмог халдварын үүсгэгч нь бол вирусын үүсгэгчтэй байдаг. Тэгэхээр вирус нь бол томоогийн вирус, томоо тусад буюу ойролцоогоор 200-аад нэр төрлийн вирусаар үүсгэгддэг юм эмгэгтэй гэж одоо хоёр амжилтч. За яг томоогийн вирус үүсгэгдсэн тохиолдолд бол өвчин бол нэлээ хүнд явагддаг. За нэлээ цар тахлын хэмжээнд хүртэл бас одоо олныг хамарч ингэж эмгэждэг юм бас аюултай вирус. Томоо тусад эмгэгийн үед үүсгэгддэг вирусуудаар бол бид нар нийт одоо яг энэ өвчлийн ойролцоо 90% нь бол энэ томоо тусад вирусаар үүсгэж байгаа. Тэгэхээр энэ вирусын Тэрийн вирус тунд бол хамгийн их одоо илүү тохиолдох нь аденовирус, риновирусгийн халдварууд бол байдаг. Тэгэхээр одоо яг бидний энэ цаг үед бол ихэнх хүмүүс өвдөод одоо ханиалгаад хоолоо нүгдэж байгаа ийм шинжүүд бас илэрж байгаа баха. Тэгэхээр энэ талаар бас товчхон мэдээл үгэй. За тэгэхээр энэ сайн хэлээд байгаа энэ аденовирус гэдэг маань өөрөө дөрвөн одоо ийм сонгомл шинжүүдтэй одоо шинжээр илэрдэг ийм вирус л да. Бие махбодд бол яадаг вэ гэхээр эхлээд ринит буюу хүмүүс яадаг вэ гэхээр нөгөө хоолой нь хамар нь гуншигнаад эхэлдэг, шингэн нус гоожоод эхэлдэг, найтаж эхэлдэг. Энэ зүйлийг бол ринитийн шинж гэж. Фарингит буюу хоолой сөнгөтэй, тоолоо шүлс залхахад хөндүүрлээд хоолой сөнгөтж ирдэг шинж нь фарингитийн шинж. Конъюнктивит гэдэг нь болохоор нүдний састын гэмтэж өгдөг. Нүд улаах, нүдээр сахтнах ч гэдэг юм ийм шин. За нөгөө тийм болохоор өндөр халуурж байгаа ийм үед бол та ер нь бол энэ томоо төстийн одоо аденовирусын халдвар автсан явж байна гэж бас ойлгох хэрэгтэй. Тэгэхээр бидний бас нэг ийм ойлголт байдаг. Бид нэр вирусын гаралтай үүсгэгдсэн одоо ийм томоо төстийн эмгэгүүдийн үед жишээлбэл дур мэдэн антибиотик эмчилгээг өөрсдөө эмийн сангаас авч хэрэглэдэгэ. Тэгэхээр энэ бол маш буруу зүйл байдаг. Антибиотик гэдэг зүйл өөрөө вирусаар биш бактериар халдварлагдсан эмгэгийн үед бол антибиотик бол сонгомлоор үйлчилж устгадаг юм зүйл байгаа. Тэгэхээр бидний энэ яриад байгаа томоо гэдэг зүйл томоо төстгээд байгаа юм канад бол вирусаар үүсгэждэг болохоор антибиотик хэрэглээд ямар нэгэн үр дүн гарахгүй. Гэхдээ томоо төст эмгэгүүд ихэнх үедээ вирусаар үүсгэгдэж байгаа дархлаагаа дарангуулгадаад хоёрдогчоор бактерийн халдвар бол хавсарч одоо илрэх тохиолдлууд бол байдаг. Тэгэхээр энэ үед яаж одоо ямар шинж тэмдгүүдээр нь бас тодорхой хэмжээний ялгаж болдгоо гэхээр за яг вирусын гаралтай үед бол түрүүний ренитийн шинж дээр бол өнгөгүй шингэн юм нус гоочдаг, ханиалмтгай, найтамтгай байжгаад сүүл рүүгээ идээрхэг ногоо одоо ийм цэр нустай болоод эхлэх юм бол нянгийн халдвар хавсарж ирж байгаа гэдгийг бас илтгэж бол болно. За тэгэхээр бол бид нар бол энэ зүйлүүд анид том одоо ингээд хүүхдүүд маань ихэвчлэн хүрээд байгаа. Тэгэхээр хүүхдүүд яагаад ихэвчлэн хүрдэг гэхээр амьсгалын замын хөгжил бол одоо эд явагдаж байгаатай холбоотой. Том хүнийгүүд бол амьсгалын замын одоо бүтцийн хувьд бол бүрэн гүйц төгжөөгүй байдагтай холбоотой, дархлаатай нь холбоотой. Тэгэхээр хүүхдүүдд бол энэ томоогийн вирус, томоо төстийн вирусууд эхлээд одоо энэ халдвар амьсгалын дээд замын халдвар явж байгаа. Цаашлаад хүндрээд хатгаа болж өндөрөх ийм хүндрэлүүд бол маш хурдтай явагдчих гадтайдаг. Тэгэхээр энэ бол хүүхдийн дархлаа тогтолцоо зөв эмчилгээ авч байгаа эсхээс бол хамаардаг. За тэгэхээр бол эмчилгээг бол одоо би энэ дээр бас төдийл ярихыг хүсэхгүй байна. Ягаад гэхээр та бүхэн маань харьяа дүүргийнхээ эдгээр зовирууд илэрсэн бол харьяа дүүргийн эмч нартай үзүүлэх, мэрэгчлийн хүүхдийн эмч нартай үзүүлэх гэдэг юм ингэжээж үндсэн эмчилгээг авах нь чухал. Миний хувьд бол харин урдсан сэргийлтийн талаар бас тодорхой хэмжээний ярьж үү гэж бодож чинь. Тэгэхээр энэ вирус маань өөрөө тасалхаа халдварлагдах зүйл нь болохоор агаар дусны замаар халдварлаж байна.
За дээрэс нь өтгөмөр амын зам буюу ахун одоо замаар халдварч. Тэгэхээр бид нэр энэ гэрийн одоо ахун ажлын чиг гэдэг юм энэ орчиндоо агаарын сэлгэцийг бол маш сайн хийж ах хэрэгтэй. Ингэснээрээ тодорхой хэмжээний энэ агаарт агууламжийн нэнгийн агууламж, вирусын агууламжийг бол тодорхой хэмжээний багасгаж өгчээдэг. За хоёрт нь бол мэдээж бид нэр дархлаа тогтолцоог сайн байлгахын тулд шим тэжээлэг хоол хэрэглэх ёстой. За монголчуудын хувьд бол за мах, гурил, тэ ногоо төдийлэн байдаг боловч жимсний хэрэглээ бас бага байдаг. Тэгэхээр жимсний хэрэглээг аль болох бас нэмэгдүүлж өгөөрэй. Тэр дундаа одоо илүү монгол зэрлэг талынхаа тэ жимс ногоонуудыг бас илүү хэрэглэх хэрэгтэй. За дараагийн нэг гол зүйл бол витамин С-г бол энэ үед бол маш сайн өндөр тунгаар хэрэглэх хэрэгтэй байдаг. За тэгэхээр витамин С ийм агууламж их сайтай бол за мэдээж бидний хамгийн ойр бол чацраг нь байна. Цэвэр чацраг нь байж болно, чацрагын өтөрүүлс нь шүүс байж болно. Аа гуу бол витамин С-ийн одоо нэмэлт юм бүтээгдэхүүн болгоод ятсан байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдийг бол хэрэглэх хэрэгтэй. Дээрэс нь эмчилгээний 100 настад өөрөө бас их дархлаа дэмжих одоо энэ витамин С-ийн агууламж маш их өндөртэй байдаг. Тэгэхээр иймэрхүү зүйлүүдийг хүнснээсээ гадна нэмэлтээр хэрэглэх хэрэгтэй. Хоёрт бол шингэн зүйлүүдийг бол маш сайн ууж ах хэрэгтэй. За тэгээд та бүхэн маань хүүхдүүдтэй бол өглөө цэцэрлэг сургалтанд явхаас өмнө хамрынхын доод хэсэгт нь бол оксилиномаз гэдэг эмийн сонгуульдэр байгаа энийг аваад өрхөд явуулах юм бол халдвар авах магадлал тодорхой хэмжээний буурч идэг ийм зүйл байгаа. Тэгэхээр за мэдээж энэ цайны хэлсэн зүйлүүдийг бол анхдагч урдсан сэргийлт гэж нэрлэдэг. За хоёр дахь урдсан сэргийлт нь юу гэхээр томоогийн вакцин тарьж болдог. За тэгэхээр томоогийн вакцин гэхээр бол энэ томоогийн вакцин бол яг товлолтын вакцинуудтай бол хамаардаггүй сайн дурын вакцинд орж явдаг. Тэгэхээр халдварт өвчсөн судлын үндэсний төв дээр бол одоо энэ сайн дурын томоогийн вакцин хийж байгаа. Тэгэхээр боломжтой бол бас энийг очоод хийлгэх юм бол 1 тон 15,000 гэдэг баха. Заалтын хувьд бол 6 сараас дээш хүүхдүүдд бол бүгд хийж болно. Насан турш хүмүүс хийж болно. За жирэмсэн эмэгтэйчүүд бас хийлгэж болно. Тэгэхээр нөгөө түрүүний хэлээд байгаа энэ томоогийн энэ олон Монгол тохиолдох хамгийн их хүчлэн тохиолдох вирусын 3 вирусаар нь гаргаж авсан юм. Одоо вирусаар гаргаж авсан ээлс байдаг. Тэгэхээр энийг вакцин хийцсэн байхад бол бас тодорхой хэмжээний тархлаа тогтноо. Тэгэхээр эдгээр зүйлүүдээр өрцөн сэргийлэх нь байна. А үнэхээр саяны түрүүний хэлсэн шинжүүд илрээдэх юм бол даруйхан эмч тандаад яг вирусын эсрэг тодорхой хэмжээний эмчилгээнүүд хийх хэрэгтэй. За энэ дэр нэг юм ойлгох хэрэгтэй. За бактерийн эсрэг бол бактерийг шууд өхүүлэх сонгомол үйлчилгээтэй антибиотик гэдэг зүйлийг дэлхийн нийт гаргаж авсан бол яг вирусын эсрэг шууд өхүүлэх үйлчилгээнийг бол одоохондоо бас хараахан гаргаж ирч чадаагүй байна. Гэхдээ яг одоо энэ томоогийн эсрэг вирусуудын үед бол сонгомлоор бол одоо үйлчлэх юм бол хараахан төдийлөн бол түгэн дэлгрээгүй байгаа. За гол нь мэдээж бол дархлааг бол дэмждэг олон төрлийн эмчилгээнүүд, за дархлын урвалуудын үсгэж өгч байгаа интерферон одоо дэмжиж өгдөг ийм эмүүд бол байдаг. Тэгэхээр энийг бол эмч нар ч зөвлөж өгөөд танд эмчилгээ бичих хэрэгтэй байгаа. За одоо ерөнхийдөө бол асуултуудаа нэг товчхон товчхон хариулаад явчихъя. За аминт гэсэн байна, орой аминт гэсэн хүмүүс байна. Сайн уу эмч? Манай хүүхэд одоо 9 сартай, зүгээр үе үе ханиалгад байх, ер нь тарахдахгүй намжч байгаа л тахичаад байна. Тэгэхээр яг ерөөсөө л дархлаа тогтолцоо л их муу байна гэсэн үг. Ер нь бол яг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан судалгаагаар ийм судалгаа байдаг юм билэ. Хот суурин газар амьдарч байгаа хүүхдүүд бол одоо жилдээ дунджаар нэг 5-8 удаагийн яг энэ томоо төст одоо вирусын халдварлаар өвдөж чинь гэсэн судалгаа байдаг. За хөдөө орон нутгийн хүүхдүүд бол 2-3 удаа жилдээ өвдөж чинь гэсэн. Тэгэхээр энэ юу хэлээд нэхэрэ цэвэр агаарт хүүхдүүдээ бас сайн гаргаж явах хэрэгтэй. Дээрэс нь дархлаа тогтолцоо сайн байх юм бол энэ тахилтууд бол арай бага байна. За би тэгэхээр энэ дээр шовдор долгармаа гэд бас ер нь миний нэг барьдаг баримтлагдах зарчим бол эмийг бол одоо би энэ дээр сахимаар энэ эмийг ингэж хэргэл тэгж хэргэл гэхийг бол
хүсэхгүй байх. Яагаад тэгэхээр монголчуудын тулд имийн хэрэглээ бол дэндүү замбрааг байгаа. Тэгэхээр энийг имийг бол зайлшгүй та эмчтэй үзүүлж ээж эмчтээс илүү таны бие махбодын одоо өвчний зэрэг тэ өвчний одоо шинж тэмдгийг самарч иж имийг чинь сонгож өгөх ёстой. Тэгэхээр энэ дэр бол имийн талаар би бол мэдээлэл өгөхгүй ээ. Хоёр настай хүүхэд хоолойно идэлчээд халуураад байна, яаж хурд намтай байгаа. Тэгэхээр мэдээж хоолойно идэлчээд халуураад байна гэвэл хоолонд ч одоо ямар нэгэн нянгийн л одоо өрөвсөл явагдаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр иймэрхүү үед бол дариухан эмчд хандчээ. За тэгээд халуурч ийн гэдэг бол өөрөө дархлаа тохиолдсон энийг одоо даван тулах гэж уруул явагдчихээн. Тэгэхээр хүүхдийн халууныг бас хэмжиж яхах хэрэгтэй. Ер нь бол 37.5 градусаас өндөр халуурч яхах юм бол халуун бууруулах юм хэрэгжих хэвээр байдаг. Тэрнээс доогор байх юм бол бас шууд эмэр бити халууны бууруулж байгаарэ. За томоогийн вакцины талаар бол түрүүн ярьсан. За хатгааг бол хүүхдүүдэд оншихтаа бол ингэдэг. Нэг өөр бол амьсгалын тоог эмчнэр бол тоолдог. Дээрэс нь цээж онгоцох шинжүүд одоо шуугантай амьсгалж гэдэг юм аа. Хүүхдийн өвчний цогц менежмент гэдэг одоо энэ зүйлэр бол оншилж хэж хатгаа гэдэг оншиг бол тавьдаг. Тэгэхээр хүүхдүүдтэй бол аль болох өрхийн эмч, хүүхдийн эмчнэртэй бол шинж тэмдгүүд илрүүгүй юу? Биеийн жоохон өөрчлөлт гараад ирэхгүй юу? Эмчд хандаж эмчлэгийг даруй эхэлж яхах хэрэгтэй. Тэгэхгүй бол та харж явсаар байгаа хүүхдийн ужирах тохиолдол байна. За дээрэс нь бол томоогийн вирусуд бол нянгийн халдвар авдаг, цаашаа бол хатгаа болж хурдан өндөрдөг ийм зүйлүүд байдлаа. За яг шингэн витамин С-ийн талаар асууж байна. Витамин С-г бол яг тун бол яг ийм үед бол ханиад томоотой үед бол бас нэлээд өндөр тунгаар авч явах юм зүгээрээ. За энэ чи уянга энэ далим асууж байна. Дээгийн шинжилгээ өгсөн юм а тэгсэн 27.6 гарсан ямар тунтаа уух вэ? За яг 30-аас нэг 70-ийн хооронд бол нормал гэдэг. Тэгээд тэрнээс доош бол багталтай байна. Тэгэхээр за насан турсан бол өдөр 601-ээр бол 600-801-ээр ууж байгаарэ. Одоохонд бол бүр хит багтчааг болохоор өдрийн нормын тунгаар бол уугаа явчих зүгээрээ. За тэгээд би ерөнхийдөө тавчхандаа иймэрхүү мэдээлүүдээ өгчлөө. Тэгээд дэлгэрүүлэх одоо зүйлүүдийг бол мэдээж та бүхэн маань өрхийн эмч болон одоо харьяа дүүргийн хүүхдийн эмч за эсвэл бол очиж үзүүлдэг эмчнэр дээрээ хандж үзүүлээд үнэхээр одоо ийм саяны төрөний миний хэлсэн шинж тэмдгүүд илэрх юм бол очиж яаралтай хандж байгаараа. Тэгэхгүй бол одоо энэ хүүхдийн үйлрэлт бол хүүхдийн ханиад том бол хурдан хөндөрдөг ийм зүйлүүд байгаа шүү. За тэгээд би бас нэг товчхон бас өөрхөн нэг зөвлөгөө өгч. За мэдээж хүн ханиад гэдэг утгаараа хүн ханиалган, найтаалган энэ үед бид нэр ихэвчлэн яаж ханиалгадаг вэ гэхээр гараа дарж байгаад нэг үгээр ханиалгадаг. Тэгэхээр энэ бол хамгийн буруу зүйл байна. Тэгэхээр яагаад гэвэл таны энэ гарант чинь томоогийн вирус, нян одоо маш ихээр энэ гаранда одоо үсгэж чинь гэсэн. Тэгээд энүүгээр очиод өөр юм барина. Тэр чинь хавдлын замаар нэг үгэрлэл дахиад нэг хүн одоо халдварлах гол юм шиг. За үүнхээр ханиалах гээд найтаалах гээд байх юм бол та аюуг энэ дохоо руу юу нэ хоёрын дохооны хэсг рүү ингэж ханиалгаж бас дадал болгочих юм бол яг энэ хэсэгт бол аливаа зүйлтэй хүрлцэх нь баг байдаг болохоор халдвар тараагадах нь бол баг байдаг аа. Тэгэхээр бас энэ зүйлийг устай бүхэн хэвшил болгочоор үнэхээр ханиалгаад найтаалгаа тавивал. За биферон лаг бол мэдээж бас дархлаа дэмждэг гэж үздэг. Тэгэхээр энийг бол эмчийн цаавар зөвлөгөөр хэрэглээрэй. Төмөр мөн авцсан тулам тийм ээ хүмүүст бол эмийн зөкстэй хэрэглэний талаар бол хэдүүлээ бас гоё ярилцснаа. Тэгэхээр антибиотикийн одоо бидний хувьд бол зөкстэй хэрэглээ гэдэг бол үнэхээр байхгүй болцсон. Зүгээр
дэлгүүрээс чигэр худалдаж аваад идчихэж байгаа юм шиг юм болж байгаа. Тэгэхээр энэ зүйл маань өөрөөсөө бид нар ингэж хэрэглэх юм бол эцсийн дүндээ хэсэг хугацааны дараа бид нар горын намснаа. Тэгэхээр энийг бол урдсан сэргийлж та болох хэрэгтэй. За ингээд сайхан амарцгаагаараа дараа уулзцгаая. Баяртай.